Алдаагаа ухаарсан нь. Зохистой хэрэглээ гэж юу вэ? Энэ бол бүх зүйлийн хэр хэмжээг тохируулж тааруулж хэрэглэхийг хэлнэ. Утасны тоглоом зугатай. Харин альва зүйлийг хэмжээнээс нь хэтрүүлэх тун буруу шүү. Анхаа инхээ хоёр тоглоомын ертөнцид сармагчингийн хааныд үлдэх төгсөн түүхийг хүүхдүүд та нар санаж байгаа биз дээ. Техник технологи хөгжиж, хүмүүс өдөр тутмын амьдралдаа хэрэглэж эхэлсэн бөгөөд энэ нь олон ажлыг хийхэд амар хялбар болгож өгсөн юм. Гэхдээ технологиг буруу ашигласан ийм нэгэн тохиолдол гарсан. Анхаа инхээ хоёр өдөр бүр хамтдаа хичээлдэн явдаг байлаа. Анхаа ээжинхээ гар утаснаас инхээгийн эмээгийн дугаар руу залгаж гэрээсээ гарч байгаагаа хэлэхэд инхээ замд нь тосож хамтдаа сургууль руугаа явдаг байлаа. Хаяа эмээгийн утас авахгүй байх үе тохиолдоно. Нэгэн өглөө инхээгийн эмээ рүү залгатал холбогдож чадсангүй.